Сүүлд болохоор манай суманд яг өнгөрсөн оны 10 сард ингээд зайгал багийн хэмжээнд нэг юм галт уур гарсан. Тэрнээс олж ер нь бол их хэмжээний ой мод шатсан муу олон амьтад мэмтэр төртөл устсан байгаа. Тэрнээс олж одоо нэг ой шатна гэдэг маань бидний амьсгалах агаар бохирдж байгаа гэсэн юу үсэж байгаа. Тэрнээс гадна байгаль орчин сүйтжин. Тэрнээс ингээд үдээд бид нар ногоон дуулаа гэсэн нэртэй бичил төслөө хэрэгжүүлж гисэн байгаа. Хангай нурууны салбар улсад хамаарах Захуан аймгийн Баянтис сум. Энэ бол бидний төрж өссөн амьдарч суугаа төрлөх нутаг минь. Бид уугуул сайхан нутагтаа эхийг бүтээх дэврэн хүсэл мөрөөдлөхөө дуудлагаар бичил төсөл бичиж одоо гарааны бизнес эрхлэгчд болсон. Сумын хүүхдүүдийг аав ээж нар сумын удирдлагууд, төслийн санхүүжүүлэгчд, балчир бизнес эрхлэгчд гэж нэрлэх нь их гоё. Тэр болохоор 2022 онд анх яг эсээ сургалтанд бүртгүүлээд тэгээ тэнцэн эдээ сонсон. Тэгээд эсээ сургалтанд сурсанараа бид нэр багаар хамтраа ажиллах, мөн анхын нэг анхын шатны бичил төсөл бичих тийм мөн өөрийн нэг хувь хүний ур чадвараа дээшлүүлэх тийм олон мэдлэгийг суралцсан байгаа. Бидний яг хамгийн ойрын энэ төлөвлөх юм бол яг сургуулийнхаа гадна орчныг моджуулах хага. Өөртөө сэтгэлээ өөртөө ихээр илүү хөөрчтэй ихтэй болсон. Төслийнхаа санааг болохоор бид нэр багштайгаа ярилцж байгаа тэгээд гаргасан байхгүй. Яагаад энэ төслийг бичих болсон бэ гэхлээр одоо ингээд төсний боолт бугавч гэх нэг айгүй хүнд хэрэгцээтэй байдаг хэрнээ айгүй амархан эвдрээд тэгээ ер нь хаягд материал айгүй хөөсгдөг. Тэгээд эднэрийг ингээд хэрэгцээтэйг нь аваад дахиад шинэлгээр хийхээр хаягд материал маань багч гсэн багсдаг. Би ойдл дээр нь ажилладаг. Самрын алжуур, гэрэмэх, энэ гэрэх мэт зүйл хийдэг. Миний хийсэн бүтээлэг одоо ингээд ашиглаж байгаа хүмүүс сэтгэл санаа өөдрөг харагдах. Надад бол гой санагддаг. Тэр бүтээлдээ гаргаж байгаа хүмүүстээ илүү их чанартай, найдвартай тэр хүмүүсээ ингээд бидэнд баярлаа гэж хэлэх нь одоо бидэнд урам өгдөг. Цаашаа улам ингээд бизнесээ тэлхий тэлж найдвартай юм. Бизнес эрхлэгч болохоор ер нь мөнгөө зөв тооцооллоод одоо өнөөдөр бид нэр юм аваад тэгэхэд маргааш бид нэр дахиад юу болох вэ? Маргаашийн захиалга ер нь яах вэ гэж ер нь аюу сайн тооцоололтой болсон. Бид нэр сургалтанд ингээд явах сухтаа ингээд багаар алж яддгүү тэгээд бивэрэд ингээд бивнээс ирдэг байсан. Тэгээд бид нэр сургалтынхаа үр дүн ингээд бивэнтэйг ойлц ярилцаж ингээд багаар алж тэгээд бид гурав хамтарч төс бичигээ санаа гаргасан. Биднийг анх ингээ хэрэгжүүл явахад бас мэдэхгүй зүйлс олон зүйлж ирсэн. Тэгээд анх би ойдлын машин дээр ажиллахад яаж байх, яаж зүтэн солих гэх зүйлүүд нь тулгарч ирсэн. Тэр бүхний бид нар багш манаас хэл зөвлөж бас тусалж ирсэн. Тэгээ утасны зөвлөлтийг 6 шиг хэлсэн. Ширүүн бүсээ гуруулаа гэж. Тэгээ ширүүн бүсээ гуруулаа гэж самбай алчгаа чи ерөөхдөө хийч тээ. Тэгээ витраж ширүүн багсаад байгаа шүү дээ. Орон нутгийн өсөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олгох төсөл Захуан аймгийн Баянтис суманд 2020 оноос хэрэгжиж эхэлжээ. Төслөөр орон нутгийн хүүхэд залууст өнөөгийн хөдөлмөрийн зах зээлд хэрэгтэй хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олгосноор тэдний сурлагын үр дүнг нэмэгдүүлж, хөдөлмөр эрхлэлтэд бэлтгэх зорилготой юм. Одоо энэ суманд төрөл бүрийн модны сулгац бэлтгэх, борлуулах, тарж ургуулах, ногоон дуу хоолой, хаягдал бүтээгдэхүүн ашиглан ахуйн эд зүйлс, гоёл чимэглэл, бэлэг дурсгалын зүйл хийх, өөрсдөө санаачилж, өөрсдөө бүтээе, бичил төслөөс гадна. Одон бөмбөг теннис тоглуулах төсөл. Хуучин хувцас дахин ашиглах, зеро, нандин дурсамжтай зурга угаалган чимэглүүлж авах, зургаар зург бүтээе болон олон нийтийн санаачлаг, дуу хоолойг бусдад түгээн дэлгэрүүлэх манлайллын гэрэлт ирээдүй, анхан шатны хэвлэлийн үйлчилгээг үзүүлэх Dream гэсэн 7 төслийг амжилттай хөгжүүлж байна. Бидний хувьд бол төсөл хэрэгжүүлснээр хамгийн их бол төсөл гэж ямар зүйл байдаг, төслийг хэрхэн бичих талаар суралцсан, дараа нь багаар хэрхэн ажиллах тухай сурсан. Тэрний дараа бол
нөгөө цаг баримтлал, цагийн менежмент гэж ямар зүйл байдаг талаар сурсан. За сумынхны хувьд бол мөн цахим хэрэглэнээс салж нөгөө хөдөлгөөний дутагдлыг болоод нөгөө нэг биеийн жингээ хасах зэрэг тийм одоо амжилтууд гарсан мөн нөгөө сумаараа бол тест тоглож сурсан. Бид бол эхнийхээ төлөвлөгөөг бол ер нь сургуулийн хүүхдүүд бол орж үйлчлүүлэх байх гэж бид нар бодож байсан. Тэгээд төслийг хэрэгжүүлээд эхлэхдээ сургуулийн хүүхдүүд дэр нөгөө нэмээд төрийн алба агчид Ахмад насны нөгөө бүр бага насны хүүхдүүд бас үйлчлүүлдэг болсноор нөгөө бидний бүр нөгөө төлөвлөжсөнөөс бүр илүү болж эхэлсэн. Манайгийнх нь бол дандаа 11 дөрөнгийн сурагчтай байдаг. 12 дугаар ангиа төгсөл бол төсөлөө тогтмол сурчлалтаа бүр одоо улам бол мэрчмжүүлж ажиллаж байна гэж бодож байна. Энэ хөлөө байгуулагдсанаас хойш өдөр болгон ингэж тоглож байгаа. Угаасаа энэ спорт бол ерөөсө хөдөлгөөнийг шаарддаг. Нүдний хараа сайжруулдаг. Ялангуяа миний насны хүмүүс бол одоо тоглож явах нь хамгийн зөв байхгүй. Энэ бол маш зөв төсөл хэрэгжиж байгаа. Ялангуяа энэ хөдөлгөөн эрүүл мэндийн чухал юм үед бол энэ тестийн спорт бол насаар галзахгүй. Ялангуяа сургуулийн хүүхдүүд бол сүүлийн үед бол бас тестийн спортод их дур сонирхолтой болж байгаа. Энэ entrepreneurship боловсрал олох төсөл дээр төслийн цуугаа суралцаж явж байхдаа манай ангийн англи хэлний багш нөгөө бие даалтаа хийгээд бие даалтын хэвлэх юмнууд өгсөн. Тэгээд тэрийг хэвлэх юмморч боломжгүй байжгаад багш нараасаа гуйсан. Юу энэ талаар төсөл бичвэл бид нарт ашигтай, хүүхдүүдэд ашигтай ингээд яг тулгымцсан зүйлийн шийдвэрлэх өгөх тал дээр нь их ажиллаад тэгээд энэ төсөл багийнхаа гишүүдтэй ярилцаад ментороос зөвлөгөө аваад тэгээ бичсэн байгаа. А яг энэ төслийг бид нэрийг ингээд санаачлаад ингээд тайлан тавьгаад яг бид нэрийг ингээд дэмжсэн хүмүүс бол бидэрт амар их сто их урам зориг өгсөн ингээд би ерөнхийдөө одоо ингээд багаас ер нь манаас мунд нэг иймэрхүү үйл ажиллагаа ерөөсөө байдгүй багаасаа би өөрөө ч ерөөсөө ийм яг ийм үйл ажиллагаа нэг юм гоё юм өрөөтэй байж өөрөө тоглож өсөж үзээгүй тэгээ яг энэ дүүнэрийнхээ ингээд яг ийм орчин сураасаа хөгжөөсөө илүү биднээс илүү хөгжөөсөө илүү сайн ингээд сурч хөгжөөсөө гэсэндээ ингээд бүгдлийн мэдлэгтэй чадвартай болохоос гэсэндээ яг ийм төслөө бичиж хэрэгжүүлсэн. Тэгээ энэ бичсэн төслийг маань энэ яг энэ Японы хүүхдийн ивэс хан манд дэмжсэнд маш их талархаж байгаа. Энэ төслийг хэрэгжүүлж байгаа хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлж байгаа. Ялангуяа одоо сүүлийн үед бол манай хүүхдүүд бол тесси спортт бол сонирхолтой болоод байгаа байхгүй юу. Тэгээ над энэ тэр мандан дээр чи энэ мандан дээр хүүхдүүд ирээд өдөр болгон бол хүүхдүүд тагалж байгаа байхгүй юу. Тэгээ ийм төсөл хэрэгжүүлж байгаа төслийн хамт олонд бол баян сэтгэгчүүдийн хүмүүс ялангуяа тесси спорт сонирхдаг хүмүүсийн хүмүүс маш их баярлалаа гэж та хэлээ. Орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олгох төсөл. Харилцан сурыг хамтдаа бүтээе.